За. Сайн уу, Нандуу? Яс сууч, хоол идэ. Чи яачаад байгаа юм бэ? Аа? Яасан? Яг юу байдгийг? Яачаад байгаа? Ангийнхан ганц нэг удаа жоохон сууцгаая, тэгэл нэг кино мино үз, дандаа би хойно үлдэнэ. Хэрэглээний мөнгө ч өгчихгүй. Би танд би ажил хийе, ганц жил жилийн чөлөө авъя гэж хэлээ үстэй. Үгүй, сургууль соёлоо төгсчвөл чамд л хэрэгтэй биз. Тэгээ мөнгөгүй боловсролтой хүн би юу хийх, яах юм? Тэгээ би тэгээ хичээгээл байна штэ. Бас чи яач вэ? Аа? Яах юу үдий? Та миний тэр пүүз рүү хар даа. Та бас хар даа. 9 сарын 1-ийн эхлээд хэдхэн он жоох би ганцаараа өмнө жилийнхаа пүүзтэй. Манай ангийнхан бүгдөөрөө шинэ шинэ пүүзнүүд өмсцөө. Ажил хийгээл идэх хийгээл ганц пүүз аваад очиж яад. Чи тэгээ угаагаад л өмсчил. Жил угаалаа. Өнгө орохгүй наад чинь. Үгүй, тэгээ би хичээгээгүй дээ, яасан бэ? Аа? Хөш. Чи одоо утсаа авахад яад юм бэ? А? Утсаа ав л даа. Түрээс чи хэтрээ 7 хоносон байна өөй. Өө гуйлагчтай өөш мөнгө өгөлтөө өөш. Яхаа манай А? Мөнгө өгөлтөө. Ой, өгнө гээд байгаа юм шүү. Чи дугаагач. Өө юм бацаа минь өө чи хэний дуугайг мэдэж байна аа? Энэ чиний байр биш шүү. Мөнгө өг. За юу. Бод нөгөө өнөөдөр бүгдээрээ зайл. За юу, энэ хоёр дүүгээ аваад манайхаас зайл. Түрээсдэг хүмүүс зөндөө байна. Нас судалж ич энэ нэг гуйлагчдыг байлгахаар ингэдэг байхгүй юу? Утсаа аваарай чи. Энэ ах хүртэл бид нар гуйлгч гэж байгаа зү. Харин тийм. Угаасаа ийм амьдралтай амьдарч ирснээс яг хүн дээр шүү дээ гэж. Чи юу гэнэ? Юу гэсэн бэ чи? Хөөе. Бид хоёрт ингэж хэлүүлэхийн тулд би энэ олон жил хичээсэн юм уу? Аа? Чи юу яриад байгаа юм бэ? Ангийнхаа хүүхдүүдээс ичиж чинь ингээд би энэ дараа чи түрээслээ үсттэй. Аа? Тэр өөрөө бас яг юу хүсээд байгаа? Чиний сургуулийн төлбөрийг чамайг хоолтой унттай байх гэж би хичээж штэ. Би ядраад байна, ойлгож байна уу? Тэр би хичээгээгүй дээ яасан юм? Боли. Би энэ гэрээс чи явлаа. Та хоёр тэгээ өөрсдөө хоол ундаа хийгээд өөрсдөө хангалттай аваад явж чадах юм байна штэ. Миний хэрэг энэ гэрт чи алга. Ямар гомдмоор юм бэ? Явка. Тийм ээ. Арика хаана байна чи? Аа, нааш. Тийм ээ. За юу вэ? Яа. Хүүшээ. Юу хийж байгаа юм? Яа. Өө найз нар 15 16 17 нээлтээ хийх гээд байгаа шүү. Өө, Пүүзнийхээ. Ажил нь сайн уу? Сайн, ажил нь сайн уу? Сайн. Унтаж унтаж сэрлээ шүү дээ. Ингээ өдөр шөнөгүй ажил дээрээ байжлаа. Хөөе. Найз нь чамайг ирсэн дээр харин нэг юм асууя. Наашир. Юу вэ? Наашир. Энэ хараа. Энэ мастер копи пүүз. Тэр нь юу гэж байгаа? Аа, оргиосоо нэг жижигхэн оюутлын зөрүүтэй. Бараг л оргих пүүз гэсэн. Аа, зөв. Энийгээ найз нь 250 мянга зарах гэдэг байгаа байхгүй. Аа. А тэнгүүтээ дээрээс нь нэмээд Timberland бэлгэнд өгч байгаа. Timberland. Юу вэ? Нийлээд 250 мянга. Юу вэ? Энэ хоёр ингээд нийлээд 250 мянга өгч байгаа байхгүй. За юу? Би одоо гайгүй шүү. Тэр яг уу заа найзаа болоогүй. Нааш. Тэгээ энэ нэг пүүзнүүд байгааз. Аа. Бид энэ хоёрын бэлгэн дээр ингээд авч орт нэг өгч байгаа байхгүй. Юу вэ? Болж байгаа юм уу? Гурвуулаа нийлээд 250 мянга төгрөг. Юу? Миний энэ ганц пүүз чинь л гадуур 250-аас 500 ороод байдаг шүү дээ. Тийм л дээ. Яг го мастер копи үз тийм л дээ. Гэхдээ найз нь зүгээрээ заяа наашир. Энэ болоогүй. Тэнгүүтээ бас ийм юм байгаа л. Энэ хараа. Одоо найз нь энэ гурван гурав дээр нэмээд энэ Nike-ийн хомс орно. Тэгээ бүгд ингээд нийлээд 250 мянган төгрөг. Тэр нэмээд нэг пүүзний шийт. Чи ингэ лаш. Бүгдийг нь ингээд өглөө. За юу? Юу яана чи өөрөө ашигтай байгаа юм уу? Ашиг яах вэ найз энэ? Яах вэ? Тэгээ Монголын хөгжил чи одоо олон хүүхэдтэй айл зөндөө шүү. Жишээлбэл миний найз өөрийгөө харалцаа. Тэгээ. Доороо хоёр эрэгтэй дүүтэй. Нөгөө хоёр чи бас пүүз өмсөн л гэж байгаа үстэй. Тэнгүүд найз энийг хардаа. Том дүүдээ энийг өмсүүлээд өөрөө энийг өмсөөд бага дүүдээ энийг өмсөөд тэгээд л ер нь болоо авчиж байгаа байхгүй. Тэгээд оймсоо аваад өмсөөд яг шилтэй. Яа. Дангараа авчиж гэж. Тэгээ мастер копи явахгүй гол нь чанартай. Тий. Тэгээ нээлт чи эзэн. А нээлт 15 16 17-нд. Тэгээ эхний худалдаа авсан 100 хүндээ шууд дунд нь эрхийн бичгээ сугалаа явуулна. Юу бас уу? Тий. Тэгвэл найз нь эхний худалдан авалт гэж. Ээ найз нь одоо чамаас мөнгө авах нь бас хаашаа чи. За маяглаад байл та. Гэхдээ тэглээж найз чинь талх зарж ивэл мөнгөөр нь ав гэдэг үстэй. Надад гол гэс тавьчих. За санаа зовмоор ой чамаас одоо мөнгө авна гэж. За маяглаад гэлцэг. Өө наад хөө нааш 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 зав. За за. За юу эцэг чинь? Хоол хийгээд байна. Тий. Чи л Ана. Бид хоёрыг уучлаарай. Уучлаарай. Бид хоёр таньгүйгээр байж чадахгүй байна. Тэгээд уг нь чинь сайн орноо. Хичээлээ сайн хичээлдээ яв. Хэлээч. Тий. Би ана дахиж танаас пүүз хүмүүз нэхэхгүй. Тий. Хоолоо идэ. Хоол сайн. Өөртөө идсэн юм. Үгүй. Идцээ, идцээ. Хоол идсэн. Тэнд очиод нэг юм үзэдэх. Аа? Тэнд байгаа нэг юм үзэдэх. Пүүз авсан юу та? Үгүй миний аль нь? Пүүз нь чиний гутал мах чинь. Энэ минийх гэж. Йоо. Бас оймс авсан юм шүү дээ. Йоо баярлалаа. За болиод хоёр хэцүү. Хүү ани бас нэг оймс надад авсан юм уу та? Тэгсэн тэгсэн. Хувааж өмсөөрэй. Их сайн угаана би. За яах вэ? Яах вэ? Яах вэ? Ядаргаад авах вэ? Дотор байгааг мэдчих шүү. Зүгээр л идэв шээ. Юу хан чи. Өө. Чи хоол идчихээ үсттэй. Тийм үү та үнэн хэлээч. Чи Та хоёрыг та хоёрыг.